Монголчууд өн эртний бичиг үсгийн арвин их өв соёлтой. Тиймдээ ч түүхэндээ эрдэмтэн мэргэд олноор нь төрүүлж тэдний нэр, бүтээл, бичиг үсэг, үлдээсэн өв нь зуун зууныг өртөөлөх гэрэл болон үлджээ. Их эрдэмтэн Бямбын Ринчен бол тэр л мэргэдийн нэг билээ. Ардын бэлэг зүйч, хэл шинжилээч, угсаатны зүйч, зохиолч, сэтгүүлч, орчуулагч зэрэг олон алдрын эзэн болсон Бямбын Ринчен Монгол хэл аялгау, түүх соёл, утга зохиол, аман зохиол, угсаатны зүй, бөө мөргөл судлал, нэр томъёо зэрэг Монгол судлалын бүх салбараар эрдэм шинжилгээний бүтээл, ном, товхимол, өгүүлэл, тэмдэглэл хэдэн зууг Монгол, Франц, Англи, Орос, Герман, Польш, Мажар, Чех зэрэг хэлээр бичсэн нь Монголоос гадна гадаадын олон оронд хэвлэгджээ. Түүний судалгаа бүтээлүүд үеийн үед үнэ цэн нь хадгалагдаж орчин үеийн шинжлэх ухааны эх суурь болсоор байна. Тэр зөвхөн эрдэмтэн төдийгүй түүхийн хар шуурганд монголчуудын үнэт зүйл, өв соёл, эх хэлнийхээ дархлааг хамгаалсан оюуны баатар Билгүүн номч байлаа. Билгүүн номч. Бил гэдэг түүх үг, мэдэх. Билгүүн гэхээр их мэдлэгтэй гэсэн үг болж байна. Оюун ухааны одоо оргилд чухам хөрсөн гэсэн л одоо ийм утга. Энэ бол Ринчен багшид яг тохирсон үг ээ. Сэлэнгийн Алтан буулгийн Хяхтын Булсарайд 1905 онд мэндэлсэн тэрхүү хожмын түүхэнд дэлхийд нэрээ цуурайтуулж Монголын оюуны их нуруу болсон юм. 7 настай байхдаа тухайн үеийн сэхэтэн Билэгсайхан багшид шавь орж Манж төвд хэлийг эзэмшиж улмаар Кленов гэгч хүнээр орос бичгийн хэл заалгаж 1917 онд Зөвлөлт Оросын хоёр дугаар шатны сургуулийг төгссөн байна. Ардын хувьсгал ялсан жил их жанжин Дамдины Сүхбаатарт хилмэрч хийж явсан удаатай. Тухайн үед эмч болох мөрөөдөл тээж явсан хүүд жанжин Монголынхоо өв соёлыг судал. Тийм хүн Монголд хэрэгтэй хэмээн захисан нь түүний эрдэм оюуны их замын эхлэл болжээ. Тэр захиас түүний амьдралынх нь зүг чигийг зааж монголчуудын өв хэл соёлын голомтыг бадраах оюун санааны эмч болсон юм. 1920-ад онд тэр Петербургийн их сургуулийн дорн судлалын факультетэд суралцсанаар дэлхийн хэмжээний эрдэмтдийн шавь болсон юм. Түүний багш нараас дурдвал Бартольд, Владимирцов, Олденбург, Щербацкий зэрэг дорн судлалын суутнуудыг нэрлэж болно. Одоо Билэгсайхан гуайн шавь байж байгаа. Тэгээд Сүхбаатар жанжиныхаа одоо даалгавраар захиасаар одоо Ленинградад очиж сураад. За тэр үедээ бол дэлхийн монгол судлалын одоо том эрдэмтэд одоо агуу ёстой жинхэнэ тэр оргилуудын хичээл ном заалгаж байсан ийм түүхтэй. Тэд нар байна штэ Оросын нэрт эрдэмтэд. Гол нь одоо Алексеев гэж их ярьдаг байсан багш. Алексеев ч одоо дорн тахины судлаач л та, хятад судлаач. Тэр Владимир Бартолд, Олденбург гэсэн том эрдэмтдээр ном хөтлүүлээд явна гэдэг бол өөрөө дэлхийн монгол судлалын хэмжээнд гарч өрсөлдөх тэр хэмжээний энэтэй бүртгэлүүд төөрөх их суурь нь тавигдсан гэж. Эрдэм номд шамдан суралцсан тэрээр орчин үеийн шинжлэх ухааны үндсийг тавьсан анхдагчдын нэг байлаа. Ринчен гуай ер нь хүний амьдралын туулж өнгөрүүлсэн түүх бол олон талт хүрээтэй. За тэр дунд бидэнд хамгийн хамаатай нь бол энэ монгол хэл судлал, монголчуудын утга соёл, монгол ардын бэлэг зүй, за Монголын уран зохиол, за цаашлаад энэ орчуулгын чиглэл дээр бол онцгой олон арван бүтээл төрөвж Монгол түмнийг соён гэгээрүүлэх, цаашлаад монголчуудын бүтээсэн оюуны их соёлыг дэлхий дахинд түгээн дэлгэрүүлэхэд эрхэм үүрэг гүйцэтгсэн ийм хүн. Нийтлэл сэтгүүл зүйч гэж хэлж болох байх, тийм ээ. Энэ бүх салбарт бол амжилт гаргасан хүн. Задлах юм бол нэг 10 салбараар нь одоо эрдэмтэд цол хамгаалж болохоор ийм одоо арвин өвтэй, ийм одоо олон талтай, ийм одоо гайхамшигтай, одоо Монголын гайхамшигтай хүний нэг байсан гэж одоо би. Дотроо бодож явдаг, дүгнэдэг. Нэг талаас Эрдэнэцэм багшийн олон салбарт тэгш ажилладаг. Одоо үдэмжийн их өргөн цар хүрээтэй, мэдлэгтэй, бас тэрэн дээр ажиллаж хичээнгүй чанар гэж маш том юм байна. Энэ бүгдийг одоо зөвхөн энэ өдрийн тэмдэглэлийн жишээгээр нь харахад одоо нэг өдөрт бол ингээд 5-аас 6 төрлийн ажлыг хийж байгаа байхгүй юу? Нэлээд олон шинжлэх ухааны салбар шинж Монгол судлалын салбар шинжлэх ухаан бол Ринчен гуайн хийсэн зүйл дээр тулгуурлаж байгаа гэдгийг бол бид тэмдэглэх ёстой. Яг ингээд тэр өдрийн тэмдэглэлийг авлаа гэхэд бол нь одоо хэлбэр судлал буюу тэр Монгол бичгийн хэлний зүйн 3 дугаар ботийг одоо ингээд өдөр болгон ямар нэгэн хэмжээгээр хийсэн байгаа байхгүй юу? За үүний араас одоо англи хэл, герман хэл, польш хэлний давтлага хийлээ гэдэг ч юм уу. За үүний араас Данжуурын ботийн гарчгаас одоо машиндлаа гэдэг ч юм уу. 4-5 ажлын багаж буюу бичгийн машинтай байсан. Тэгээд нэг зүйлийг бол дагнаж удаан залхтлаа сууж болохгүй гэж бас шавь нар залуу үеийнхэнд хэлдэг байсан байл. За тэр нь юу гэхээр ингээд орчуулгаа хийж байгаад жаахан ядраад ирэх юм бол одоо уран зохиолоо бичдэг ч юм уу. Эсвэл сэлгүүлээд шүлэг яруу найргаа бичдэг ч юм уу. Эсвэл нэг роман үргэлжлүүлээд суудаг ч юм уу. Ингээд сэлгэж ажилладаг байсан байна. Тэр нь бол өөрт нь бол амралт болдог байсан гэж. 3 4 машин бичгийн машинаар зэрэг хийгээд ажилладаг байсан гэдэг бол өдрийн тэмдэглэлээс бол харагдаж байгаа. Өнөө үед бол судлаачид аль нэгэн чиглэлээр нь ажиллаж байр сууриа тодорхойлох энэ зүйл рүү явж байгаа зүйлийг Ринчен гуай бол 5 6 чиглэлээр нь өөрийнхөө нэр алдрыг дуурсгах томоохон бүтээлүүдийг гаргасан энэ хүний одоо оюун санаа ямар өргөн, энэ хүний сэтгэлгээ ямар гүн, за энэ хүний бас эрдэм мэдлэг ямар зузаан болохын бодитой тодорхой илтгэвэр болно гэж бодож байна. Билгүүн номчийн эрдэм шинжилгээний суурь бүтээл нь 1956 онд Мажор улсад эрдмийн зэрэг хамгаалсан Монгол бичгийн хэлний зүй хэмээх дөрвөн боть бүтээл юм. Монгол хэлний хөгжлийг авиа зүй, үсэг зүй, хэлбэр судлал буюу үг зүй, өгүүлбэр зүйн түвшинд орчин үеийн хэл шинжилгээний үүднээс нарийвчлан задлан шинжилсэн энэхүү бүтээлээрээ тэрээр гадаадад шинжлэх ухааны докторын зэрэг хамгаалсан анхны монгол хүн билээ. Энэхүү бүтээл нь өдгөө ч олон хэл шинжилгээний эрдэмтэн зохиолч, орчуулагчдын гарын авлага болсоор үнэ цэнээ алдаагүй хэвээр байна. Түүний бичсэн монгол хэлний харьцуулсан хэл зүйн энэ бүтээлээрээ анхны докторын зэрэг хамгаалаад зогсохгүй монгол хэл судлалд анх удаа дөрвөн бодит бүтээлийг төрөж гаргасан. Энэ дөрвөн бот ном бол Монголын авианы хувьсгах зүй тогтол, үг бүтэх ёс, үгийн гарал хувьсал, өгүүлбэрийн бүтэц гэж ийм өргөн хүрээтэй асуудлыг багтаасан ном байна. Ринчен гуай бол анх удаа эх хэлнийхээ зүй тогтлыг өөрийнх нь онцлогоос ургуулан судлах ийм аргыг хэрэглэсэн. Шинэ зам гаргасан гэж одоо эрдэмтэд тэмдэглэсэн байна. Аман зохиолын одоо тэр тухайн туульд одоо энэ үг ингэж гардаг, тэр номонд энэ үг ингэж байдаг гэдгийг одоо бүгдийг сайхан тодорхой газар жишээ аваад оруулсан. Тийм учраас баримт хэрэглэгдэхүүний хувьд бол няцаагдашгүй. Хэлний одоо уг гарал буюу нөгөө Алтай овгийн хэлнүүдийн айс авд нь ингэж харьцуулж судалсан ийм онцлогтой. Үүгээр юм бол одоо анхдагч болсон гэж хэлдэг л дээ. За бас нэг онцлог нь бол энэ бүтээлд монголчуудын хэрэглэж байсан бичиг үсгийн түүхийг нэлээн тодорхойгоор авч ирсэн. Монголчуудын хэрэглэж ирсэн нэг 10-аад төрлийн бичиг үсэг байна. А тэдгээрийг бол ер нь Бямбын Ринчен гуай бол бүгдийг тэгш хэрэглэж чадах үс мэдлэгтэй боловсролтой тийм хүн байсан. Лигети гуай одоо магтаад хэлж байсан үг байдаг. Ер нь энэ монгол хүн өөрийнхөө хэлийг судалж ийм судалгааны ажил хийснээрээ хэл зүйн ном бичснээрээ их чухал юм гэж. Тэр бол яа харгагүй тийм. Хос үгээр ярьдаг монгол хүн бол сондгойруулахгүй зарчим гэж нэрлэдэг энэ чухал найруулгын зүйлийг бол Ринчен гуай бол хөндсөө. Тэрүүгээр ягтай зэрэг энэ монгол хэл чинь маш одоо бичгийн хэл чинь маш уян. Уянгалаг тансаг болдог. Хоршоо үгийг зөв сайхан хэрэглэх ёсыг бол өгүүлбэр зүй гэдэг энэ дөрөвдүгээр баттай бол Ринчен гуай анх удаа энэ асуудлыг бол хөндөж бичсэн байна. Үнэхээр тэр үедээ бичгийн хэл, тэр үедээ логикийн зэрэг өнөө үедээ бол судлаач дараагийн судлаач нарт одоо хийсэн чиг хандлагыг заасан бүтээл болсон. Одоо яг Ринчен гуайгаас хойших үеийн гадаад дотоодын бүхий л монгол судлаачид хамгийн түрүүнд барьж авдаг гарын авлага болдог. За нэг ийм бүтээл болсон байна. Ер нь тэрнийг бол одоо бичгийн бичиг зохиол оролдож байгаа хүн тэр юуг нэг 3 4 уншчихад мөн ч их юм олж явна даа тэндээс монгол хэлний талаар. Маш өргөн хүрээтэй учраас нэг тийм чиглэх аргагүй. Тэгэхээр өөрөө бол зөвхөн хэл шинжлэх аман зохиол угсаасан судлал олон өргөн хүрээтэй судалгаатай юм. Эрдмийн зэрэг хамгаалсан энэ бүтээлийн яг эх нь бол Мажар улсын шинжлэх ухааны академид нөгөө эрдмийн зэрэг хамгаалсан газараа хадгалагдаж байдаг юм байна. 2015 6 онд юм болов уу даа. Тэр Унгарын шинжлэх ухааны академиас авчираад цөөн хувь Монголд хэвлүүлсэн. Энэ нөгөө докторын зэрэг хамгаалсан зохиол гэдэг байгаа маань энэ. Орчин үеийн хэл шинжлэлийн аргаар судлан шинжлэх тал дээр академик Шадвын Лувсанхандан одоо Бямбан Ринчен гэдэг энэ хоёр хүний нэр бол зүй ёсоор хүндтэй байр суурилах эхийг тавьсан бүтээл. Нэр томьёоны толиос ахуулаад монгол хэлний авиа зүйгээс ахуулаад үг зүй, өгүүлбэр зүй, утга зүй, найруулга зүй бүгдийг судалсан, ижбүрэн судалсан. Тийм учраас Ринчен хэл шинжээч гэдэг. Академич Бямбын Ринчен зүгээр нэг судлаач бус дэлхийтэй Монголыг холбосон гүүр байлаа. 17 орны хэлийг эзэмшсэн тэрээр дэлхийн уран зохиолын шилдэгүүдийг монгол уншигчидтай уулзуулсан нэгэн. Утга зохиолын сонгодгуудын бүтээлийг монгол хэлний уянгалаг ховсдох яруу үгээр дамжуулж Монголын ард түмэнд хүргэсэн юм. Мөн тэрээр 1963 онд Эсперанто хэл өөрөө сурах бичиг, 1964 онд Эсперанто монгол толь бичгийг хэвлүүлж олон улсын хэлийг түгээн дэлгэрүүлсэн анхдагч болсон юм. Түүний бүтээлүүд шинэ үеийн орчуулгын салбарыг төлөвшүүлэх өндөр жишгийг тогтоосон юм. Ринчен гуай бол одоо бас дэлхийн олон томоохон бүтээлүүдийг орчуулсан. За энэ дундаас одоо бидний хамгийн сайн мэдэх Калидасын Үүлэн зарц. Монголоор хэд хэдэн орчуулга байдаг те. Эрээ багшийнх л хамгийн их ойлгомжтой юм шиг надад санагдаж байсан. Сайхан Үүлэн зарц тий. Тэгэхээр энэ бүтээлийг л орчуулсан гэдэгт орчуулгахдаа бол зүгээр нэг одоо үгээс үгт буулгасан биш. Яг монгол хүний оюун санаа, монгол хүний сэтгэлгээнд буухуйц тийм уран яруу хэллэгээр одоо буулгасан байх жишээтэй. Нөгөө алдарт Тарас Бульба гэдэг зохиол бол Ринчен гуайн орчуулга байж жишээтэй. Хамгийн алдартай орчуулга гэвэл Тарас Бульба Гоголийн. А нэг нь Мөнгөн ноён Толстой гэдэг хүний. Энэ хоёр бол одоо энэ орчуулгын одоо монгол орчуулгын гайхамшигтай. Гадаад зохиол гэж бодмооргүй сэтгэл хөдлөхөөр орчуулсан байдаг шүү дээ. Яг монгол зохиол уншсан юм шиг. Одоо манай зарим орчуулгыг уншихад чинь нэг дөрвөлжин мөртөө тэргээр явж байгаа юм шиг түг яг гэд. А тэр энэ хүнийх бол зүгээр шууд эргэлдээд л явцдаг байхгүй да. Их өрнөн тийм зохиолуудыг орчуулад байх шиг байдаг шүү дээ тэр багш. Хүний сэтгэлийн өрнүүн чанарыг гаргасан зохиол. Тэр одоо дотор байгаа үгнүүд нь байж тэгээ уншихдаа тэр яг монгол агуулга нь яг монгол одоо тэр гарцсан байж байдаг. Энэ л бол хамгийн онцлог нь байхгүй. Тийм үгэнд баригддаггүй. Найруулж чаддаг. Нэг хэлний сэтгэлгээг нөгөө хэлний сэтгэлгээнд буулгадаг энэ дуун хөрвүүлэгч байсан гэдгийг бол өнөөдөр өмч судалгаа шинжилгээний орчуулга судлалын бүтээлүүдэд дурдсаар түүний олон орон орчуулгыг бол үлгэр жишээ орчуулгын жишээ болгож ярьсаар байгаа нь үүний илэрхийлэл. Дандаа манайх нэг ингэж орчуулдаг бол манай монгол хэл бол мөн ч сайхан байх байсан. Манай найруулга зүй бол мөн ч сайхан байсан та байх байсан да гэж би бол боддог юм. Чадлаг тэр юм. Өөрөөр хэлбэл одоо монгол хэлийг бол төгс мэдчихсэн. А мөн гадаад хэлээ тэр орчуулж байгаа хэлээ одоо бас төгс мэдчихсэн л ач шүү дээ. Бямбын Ринчен гуайн Шавь нар, Бямбын Ринчен гуайгаас хойших үеийн судлаачид бол Ринчен судлаачийг нэг өрн дорны нийт 17 хэлээр одоо ингээд судалгаа хийж тэдгээр 17 хэлийг ингээд тэгш эзэмшсэн хүн байжээ гэж бичдэг. Тэрнээс одоо нэг хоёрыг би муухан мэднэ. Хятад нэг нь юу билээ дээ, хоёр хэлийг л жаахан тааруухан. Бусдыг нь бол ер нь гадарна ухааны юм одоо бичсэн байдаг. За, энэ өдрийн тэмдэглэлдээ бичснээр бол өдөртөө нэг 2-3 хэлийг одоо байнгын давтаж исэн байдаг. Одоо тэдгээр дээр бол англи хэл байна, франц хэл байна, орос, герман, унгар, польш, чех, хятад гэх мэт ийм нэг 10-аад хэлийг бол нэг өдөртөө нэг 2 3-аар нь байнгын сэргээж давтаж, а үүнээс гадна өөрийнхөө өгүүлэл, номын оршил, шүүмж гэх мэт зүйлсийг одоо эдгээр хэлүүдээр одоо бичиж гадаад хэл рүү орчуулж ирсэн. Энэ тухайг бол нь одоо өдрийн тэмдэглэлдээ тодорхой дурдсан байгаа юм. Өөрөө зохиолоо Франц юм уу оросоор бичижээсэн гэдг нь бол, а зарим нь бол англиар байсан. Бусад хэлийг бол өөрөө одоо мэргэжлийн дагуу, мэргэжлийн ном судал, ном зохиол унших шаардлагын дагуу Герман, Франц одоо бусад хэлүүдийг сурсан. Хятад төгөл хэлийг хүртэл нэлээд сайн мэддэг. Тийм бас славян хэлүүдийг сайн мэддэг. Тэгээд тэр хэлийг сураад бас олон ном зохиол орчуулсан. Тийм хэлний их өндөр мэдэлтэй боловсролтой хүн байж. Монголчууд соёл уламжлал зан заншлын баялаг өвтөөж ирсэн ард түмэн билээ. Нутаг нутгийн аялгуу, домог, хуучин яриа, угсаа гарал, ёс заншил, амьдралын хэлбэр зэрэг эсхий туургатны амьдралын олон өнгийг Бямбын Ринчен Монгол орны угсаатны зүйн атлас бүтээлдээ тэмдэглэн үлдээжээ. Энэ атлас өнөөдөр ч Монгол судлалын хамгийн үнэт баримт болон оршсоор байна. Энэ бол үндсэндээ Монгол улсад анх удаа Монгол улсын угсаатны тархац, түүний хэл аялгууны байдлыг хэл шинжиллийн, угсаа хэл шинжиллийн аргаар тодорхойлж энэ атласыг зохиосон одоо ч үнэ цэнэ алдаагүй бүтээл байна. Эрээ багш удирдаад хэл шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн олон хүмүүс оролцсон. Жишээлэх юм бол одоо надтай адилхан Ринцэн багшийн шавь болох, надаас ч илүү бүр Ринцэн багшийн ажилд тусалж хамтарч ажиллаж байсан Шагдарсүрэн, Цэвлийн Шагдарсүрэн байна. А юу Загдсүрэн гуай байна. Цэрэн Содном, Лусан Балдан энэ тэр гээд зарим нь бол юунд дагаж одоо экспедицээр яваагүй ч гэсэн энэ бол одоо нэг юм хээрийн ажил байсан. Ямар ямар угсаатан, ямар ямар одоо ястан гэх юм уу да, одоо ямар ямар овогцон юм да уг нь бол яг миний бодож байгаагаар овогцонгууд хаана хаана сууж байсан бэ? Сууж байна вэ? Сүм хийдүүд гэхэд л 900 гаруй сүм хийдийг аймаг сум бүрээр нь нэртэй нь ингээд гаргасан байдаг. Хөдөөгийн бас одоо жирийн иргэд бас их тусалж байсан. Олон нийтээс тусламж хүссэн ийм уриалга бүхий нийтлэлүүдийг сонин хэвлэлүүдээр нийтлүүлж одоо яг тухайн хэлний шинжилгээний атласт хэрэгтэй материалыг цуглуулахаар одоо ийм ажил хийж исэн. Одоо нэг хуудас гэхэд л одоо тэр олон хүнээс одоо асуулга авч бөглөсөн тийм одоо бараг л одоо нийгмийн судалгааны ажил байсан ерөөсөө. Эрдмийн ажлыг яаж хийж болох вэ? Тэр бүхэл аргаар л хийж исэн хүн л дээ. За энийг бол янз бүрийн мэргэжлийн улсууд ашиглаж болно. Одоо угсаатны зүй гэхэд л одоо Монгол орны хаана ямар одоо ястан үндэстэн байдгийн, аялгуу ямар аялгуугаар ярьдгийн ч гэх юм уу тийм ээ. Жишээлэх юм бол Увс аймгийн Хяргас суманд Тэжээлэнгийн хийд байсан гээл ингээл яг тэргээр нь бичсэн. Монголын аман соёл, туйл, магтаал, ерөөл, домог, хууч яриа бол үндэсний сэтгэлгээний амьд баримтат сан билээ. Гэвч нэгэн цагт энэ их өв шинжлэх ухааны төвшинд үнэлэгдэлгүй мартагдах, самхарч үгүй болохын ирмэгт тулж байлаа. Монголчуудын аман соёл бол шинжлэх ухаанд судлагдах ёстой тусгай салбар гэдгийг эрдэмтэн Бямбын Ринчин анх нотолсон юм. Тэрээр Монголын бараг бүх аймаг сумдаар хээрийн шинжилгээний анги зохион байгуулж, үлгэр туйл хайлагчдын аман өгүүлэмжийг хэл шинжилгээний арга зүйгээр баримтжуулсан их үйлстэй билээ. Европ дахинд туйл бол энэ дундад зууны үед нэгэнт мөхсөн. Тэгэхээр энэ дэлхийн одоо аж өнцөг булан бүрт туйл гэдэг юм бол одоо бүрмөсөн мартагдсан гэж дэлхийн эрдэмтэд эргэлзээгүй итгэж байсан тэр цаг үед баруун Монголоос тухайлбал алдарт туйлч Барчингаас туйл тэмдэглэж аваад 26 онд хэвлүүлсэн л дээ. Тэгэхээр энэ хүний ингээд шавь байсан. За өөрөө тэгээд их авьяаслаг ард түмнийхэн дунд багасаа үлгэр туйл сонсож өссөн ийм хүн байсан учраас энэ туйлыг Монгол туйлыг тэмдэглэж авах ард түмний дундаас ажилд бол их идэвхийлэн оролцсон ийм эрдэмтэн. Гэсэр жангараас эхлээл хамгийн том туйлууд тийм ээ. Тэгэл хаан харангуй одоо Аламж мэргэн энэ тэр гээл олон туйл. Тэгээд Эрээ багш бол туйлын хэлийг бас их анхаарч судалдаг байсан. Тэгээд жишээлэх юм бол юу туйл болоод одоо ардын аман зохиолд яруу шүлэглэсэн зохиолд бичгийн хэл нөлөөлж байсныг анхаарсан байсан Эрээ багш. Бичгийн хэл одоо аман зохиолын хэл хоёрын холбоог бас их ажигладаг байсан. За одоо жишээлбэл энэ Ринчин гуайн тэмдэглэж явсан 155 насыг насалсан хөгшин Луун мэргэн хаан гэж байна л дээ. Энэ 13,866 шат шүлэгтэй. 1964 онд утга зохиол урлаг сонины номер дугаар нэгт байсан байх аа. Энэ талаар бичсэн байдаг. Би одоо энэ хүнийг энэ Гончигийн Дэндэв гэдэг хүнээс тэмдэглэж авлаа. Энэ Арга халахын нутагт ийм туйл байхгүй гэсэн. Одоо хүртэл байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ их ховор юмыг үлдээж авч чадсан байна шүү дээ. Хэрвээ тэр Дэндэв гэдэг хүнээс энийг тэмдэглэж аваагүй бол одоо энэ бидний гар дээр байхгүй гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгвэл энэ туйлыг хэлж байгаа тэр Дэндэв гэдэг хүн бол нэг үгийг яг бидний дуудаж байгаа шиг хэлэхгүй шүү дээ, тийм ээ. Жишээлбэл одоо шашин гэдэг үгийг шажин гэж тэр хүн хэлж болно, тийм ээ. Тэгвэл яг түүгээр нь галиг үсгээр бол латин галигаар авиа тэмдэглэг. Тэр хүний хэлснийг яг тэр байдлаар нь ингэж буулгаж ингэж бичиж авч чадаж байгаа. Тэгээ Ринчин бол энэ талаар гоц чадвартай хүн байсан. Үнэхээр одоо юу бичгийн хэл бол аман зохиолын хэлээр тэжээгдэж байдаг. Бичгийн хэл чинь эргээд бас аман зохиолын хэлдээ нөлөөлдөг байсныг багш бол анзаардаг байсан. Усаатны зүйн асуудлууд гэхэд одоо бидний сайн мэдэх монголчуудын за андгайн тухай тийм ээ. Одоо энэ мэтчлэн тэр сайхан ёс заншил, ардын ёс заншил, одоо тоглоом наадгай, дуу хуур тийм ээ бүх юмыг л судалдаг байсан хүн. Тэгээ тэрийгээ бол дандаа бүтээл болгон бичээд одоо олон түмэнд судлаачдад тараадаг тийм хүн байсан. Тий. Бичгийн уран зохиол үгс хамгийн гол тулгуур болсон, уламжлал нь болсон, хэрэглэгдэхүүн болсон зүйл бол энэ аман зохиол шүү дээ. Тэр монголчууд бол энэ аман зохиолын их асар баялаг өвтэй ийм ард түмэн шүү дээ. Тэгэхээр энэ баялаг өвийг л ямар ч байсан нэг энэ чигээр нь авч үлдээд энэ хойч үедээ нь үлдээч гэдэгт л насан туршаа хөдөлмөрийг зориулж явсан байдгийн. Тэгээд тэр бол хүн хүний дураараа хийчих зүйл биш. Хужиртай аршин амралтанд амарж явахдаа Ринчин гуай тэр Онолдохойтой олон удаа очиж уулзжээ. Онолдохой бол хүн туйлаа ер нь хэлж өгдөг юм биш айгаад. Тухайн үед нь хавчиж гадуурхаад үлгэрч хүн гэдгийг чинь сайн нэргүй байсан үе л дээ. А гэвч Ринчин гуай бол арга юм олсон байна. Ринчин гуайд итгэсэн байна. Тэр ард түмэн тухайн үед итгэдэг хүн гэж ховор байхад тэр ховор байхад Ринчин гуайд л ер нь итгэдэг байсан байна л да. Тэгээд аршин амралтан дээр амарж байгаа хүний чинь гам барь гээд ингээд эмч нар нь гаргадаггүй. Тэгэхээр Ринчин гуай ингээд яаж ийгээд нэг зугтаагаад нуугдаад яваад өгдөг байсан. Тэгэл хонуу түнжүүтээр ингээд очиод тэгээ өөрөө бичсэн байдгийн. Би одоо ингээд бүх туйлыг бичиж авъя гэсэн чинь эмчийн хатуу заавраас болоод ингээд бүгдийг ерөөсөн ингээд чадсангүй гэж. Тэгэхээр л ерөөс тэр хүн бол тэр амарна гэдгийг бол мэддэггүй л юм хүн байж л дээ. Тэгэл үргэлж л тэр өвгөдийн хөгшөдтэй уулзаж тэдний тэр мэддэг чаддаг зүйлийг тэмдэглэж авч хойш үедээ үлдээх үү гэдэгт л одоо ерөөсөө хамаг анхаарлаа хандуулж явсан ийм хүн байдгийн. Монгол туйлыг одоо 6 7 ботоор гаргасан. Баруун Германд гардаг Азийн судлал гэдэг цувал байдаг. Тэр цувалаар миний бодоход 6-7 бот Монгол туйлыг гаргасан. Тэр туйлыг сүүлд нь. Америк эрдэмтэн Папе гэдэг хүн ихэнх нь англиар орчуулж, англи герман хэлээр орчуулж гаргасан Монгол туйлыг. Тэр бол Монгол туйлыг дэлхийд дахин танилцуулахад хамгийн их үүрэг гүйцэтгсэн. Монгол туйлыг нэг олноор нь Монголдо хэвлэхээр зөвшөөрөөгүй юм шиг байгаа. За жишээлбэл энэ Луу мэргэн хаан туйлыг өөрийнх нь тэр кирилл үсгээр хэвлүүлэхэд цохисон гар бичмэлийг зохиолчдын хорооны архиваас манай академийн самилын дугуй олсон байдаг. Тэгээ яг хэвлүүлээ ингэ бэлдэхээр бас хэвлэхгүй байгаа байхгүй юу? Цагийн үзэл амьсгал таарахгүй шүү дээ. Тэгэхээр нь Германд хэвлүүлчихэж байгаа. Тэгээ ардын аман зохиолыг тэмдэглэж авах талаар гарын авлагын чанартай бас нэлээд санам зөвлөгөө бичиж үлдээсэн хүн л дээ. За 1930-аад оны үед энэ ардын аман зохиолыг тэмдэглэж авах арга зүй их жоохон муутай байсан юм байна. Тухайн үед Ринчен гуай тийм арга зүйн шинжтэй өгүүлэл зохиолууд нэлээд бичдэг байсан дараагийн. Тэр нь бол энэ ардын аман зохиолыг тэмдэглэж авах олон хүнд хэрэг болж арга зүй болж ингэж өгсөн байдаг. Тэгэхээр энэ шинжлэх ухаанд бол чухал мөрөө үлдээсэн ийм хүн болж байна л да. Өдгөө Монголын аман соёл дэлхийн монгол судлалын томоохон салбар болж туйл судлал, уг саатны зүй, хэл шинэчлэл зэрэг олон чиглэлд ирэнчний цуглуулсан баримтат түшиглэн хөгжиж байна. Бямбын Ринчен бол Монгол үндэсний ухамсар, соёлын дархлааг зөвхөн судалгаа эрдэм шинжилгээний ажлаар бус, уран зохиолын гүн ухаан, кино зохиолын хүчтэй дүрслэлээр хүмүүст мэдрүүлж чадсан хүн. Түүний Заан залуудай, их нүүдэл, Саанду амбан, Үүрийн туяа цуврал түүхэн романууд, Нууцыг задруулсан захиа, Гар, Гүнж, Ануухатан, Шүхэрч буния, Манга доогийн эцсийн зүүд, туйрууд, Бэр цэцэг, Монгол хэл тэргүүтэй шүлэг найраглалдаа Монгол хүний язгуур шинж, эх орноо гэх омог бардам зан, нүүдэлчний сэтгэлгээний уужим агаарын шингээсэн байдаг. Эдгээр зохиолууд зүгээр нэг уран бүтээл биш. Улс үндэстнийхээ оюун санааны бат бэх суурь, үндэсний үзлийн дархлаа болж үлдсэн. Тэр дундаас Цогт тайж кино зохиол бол Монголын түүхэн сэтгэлгээ, эх оронч чанарыг дэлгэцийн урлагаар илэрхийлсэн оргил бүтээл билээ. Эх орноо эрхэмлэн хамгаалсан нэгэн хүмүүний түүхээр дамжуулан Монгол хүний үнэнч, шулуун шударга, мөн чанарыг ард түмний зүрхэнд буулгаж чадсан юм. Ринчен бол өөрийн үеийн төдийгүй өнөө үеийн үндэсний ухамсарт нөлөөлсөн жинхэнэ оюун санааны архитектор гэж зүйрлэхэд болохоор. Түүний бичсэн үг бүр Монгол хүний зүрхэнд эх оронч үзлийг бадрааж өнөөдөр ч үнэ цэнээ алдаагүй нь гарцаагүй үнэн билээ. Монголын орчин үеийн уран зохиолын үндэслэгчдийн нэг мөн энэ академич Зэндийн Дамдинсүрэн Бямбын Ринчен гээд Монголын уран зохиол буян нэмэгч гэдэг юм олон одоо үндэслэгчдийн нэг. Тэгэхээр уран зохиолын судлал уран зохиолоор гэхэд одоо олон арван бүтээлийг Монголын ард түмэн андахгүй. Тэгээд алдарт одоо монгол хэл гэдэг одоо хүн болгоны амны онцлог болсон монгол хэлээ бахархах, эрхэмлэн дээдлэхийн үзэл санааны том одоо зэвсэг болж байдаг энэ алдар шүлгийг Ринчен гуай зохиосон байх жишээтэй. Чихнээ чин болсон аялгуу сайхан Монгол чин зоригт өв бүтээсэн минь өв их эрдэнэ гэж. Тэгснээ сүүлд нь хөндий цээжинд орогч үгдийг илэрхийлэх чадalт хөгжим мэт яруу баясгал нь монгол хэл минь ээ гэж. Ингэж одоо монгол хэлнийхээ тухай хэлсэн би яруу найрагч зохиолчийг би ердөө мэдэхгүй. Эрээ багш л та ингэж хэлсэн. Хөгжим мэт яруу баясгал монгол хэл гэж. <laughs> Гайхалтай. Энэ бол эх хэлээ хамгаалж байх. Эх хэлээ эрхэмлэн нандигнаж эвдлэн гутаахгүй авч явах ёстой тэр үзэл баримтлал гүн ухаанаа бол энэ шүлгээр илэрхийлж үлдээжээ. 1942 онд агуу эх орны дайны үед монголчуудын бас тэр үндэсний үзлийг сэргээх, монголчууд бас өөрсдийнхөө түүх соёлоор бахархах ийм чухал шаардлагатай байна гэдгийг бол Монгол тухайн үеийн Монголын төр засаг олж харж анхаарч Ринчен гуайд бол яг энэ чиглэлийн энэ сэдвүүтэй бүтээл түүрвэх ийм одоо үүрэг өгсөний дагуу алдарт Цогт тайж кино бүтсэн түүхтэй. Тэгэхээр Цогт тайж кино бол өнөө хүртэл монголчуудын бас идэрхэг, хүчирхэг, баатарлаг үеийг бас Монголын ард түмэнд сануулж, за монголчууд бас түүхээ эрхэмлэх, эх орноо хайрлах, эх нутгаа хайрлах гэдэг үзэл санааны одоо бас мөнхийн чиглүүр болж байдаг. Нууцыг задруулсан захиа гэдэг туйр, түүхэн туйр дээр бол тэр. Баруун Монголын аялгууны онцлогийг гаргасан байх жишээтэй ч гэдэг юм уу. За, тэгвэл Заан залуудай гэдэг романдаа бол тэр эртний хүн судлал. Хүн болвол ер нь хаанаас гарал ирэлтэй, хэрхэн яаж хөгжиж ирсэн гэдгээ мэдэж явах ёстой ч гэдэг юм уу. Ингээд заавал нэг тийм судалгааны давхар зорилгоор бичсэн гэдэг ийм саналууд бас байдаг. Энэ бол бас үндэстэй. Тэгээ Заан залуудаагаас Үрийн туяа хүртэл 10 Монголын түүхийн 10 ном бичих санаатай уран зохиолоор. Тэгээ хөөрхий тэрнийг бичиж амжилгүй л явлаа л да. За, ямар ч байсан Ринчен гуай бол энэ монголчуудын түүхэндээ бол энэ орчин цагийн хүн төрөлхтний анх удаа хийсэн гэдэг байгаа олон зүйлийг монголчууд ер нь анх удаа хийж ирсэн шүү гэдгийг хэлээд байдаг шин. Жишээлбэл, яг энэ чиглэлээр бол Шүхүрчүниа гэж өгүүлэл байдаг. Би тэр Манжийн архивд байхдаа баримтыг олж үзсэн гэж байгаа зохиол эхэлдэг байх шүү. Би миний санаж байгаагаар. Тэгээд тэр Баруун Европт Отто Лилиентол гэдэг хүн анх эхлээд шүхэр хийж туршиж байсан. Гэтэл монголчууд шүхэр хийж туршаад сүмийн ороо дээр нисчихсэн ийм баримт оллоо гэдэг Шүхүрчүниа өгүүллэгийг бичсэн байдаг шүү дээ. Уншигчийн хувьд харахад бол Ринчен гуай маань хэлнийхээ одоо үгийг гарал үүслээр нь язгуур үндсээр нь ингэж судалж мэдсэн хүний хувьд мөн л одоо цаад үндсэн зорилго нь бол одоо монгол хэлээ мэдүүлэх гэдэг юм уу. Монгол хэлнийхээ нөгөө олон аялгууг танин мэдүүлэх үүднээс уран зохиолоо бичдэг байсан гэсэн бас нэг ийм санал байдаг. Үндэснээ Монгол үндэстнээ хайрлах, Монгол үндэстнийхээ онцлог бүхнийг зохиол бүтээлээ тусгах, сурталчлах тийм л одоо тэрний төлөө бүх амьдралаа зориулж ирсэн хүн гэж боддог. Бямбын Ринчин их эрдэмтэн зохиолч, орчуулагч төдийгүй их говийн зоригтнууд баруун этгээд зорчсон тэмдэглэл, өмнө этгээд зорчсон тэмдэглэл зэрэг найруулал, аян замын тэмдэглэлээрээ алдаршсан Монголын сэтгүүл зүйн нэрт зүтгэлтэн байсныг онцлон дурдах нь зүйтэй болно. Их эрдэмтний тухай ярих бүрд их хэлмэгдэлтийн он жилүүдийг дурдахгүй өнгөрөөх аргагүй юм. Түүний амьдралын замнал оюуны их гэрэл гэгээ шигээ дардан байгаагүй юм. 1937 онд их хэлмэгдэлтийн салхинд өртөж цаазын ял хүртэл сонсож байлаа. Зөвхөн Ринчин ч гэлтгүй тухайн үед Монголын сэхээлэг давхаргын нэгээхэн хэсгийг Пан Монгол үзэлтэн хэмээж эрдэм мэдлэг үзэгний үзүүр хүртэл аюултай гэгдэж байсан бэрх үе байлаа. Ринчин багш чинь бол 20-оос 27 онд сургууль төгсөөд ирээд 30 хэдэн онд нөгөө хар салхины хоморгонд бол өртсөн хүн шүү дээ. Тэгээд хар салхийг яахад тэр гамшигаас ер нь олон хүн эрсдэж цөөн хэдэн хүн амь гарсан. Дахиж давтагдаж болохгүй хар үе шүү дээ, тийм ээ. Хүн болвол одоо хэдий чинээ сэхээлэг байна, хэдий чинээ гэгээлэг байна, хэдий чинээ Монгол түмнийхээ төлөө байна. Тэр хүмүүсийг бол одоо хавчин гадуурхах, за одоо зохиол бүтээлээр нь буруутгах, хэлж ярьсан, хийж бүтээсэн, бичиж тууруулснаар нь яллах нэг ийм оюун санааны баларлаг үе. Тэр шоронд байх үед нь одоо нэг хаашаа чимтэй тууж явахад нэг ном шатж байгаад тэрэн дотроос нэг харгалзагчийнхаа нүдийг харуулж байгаад авсан нэг ном нь Франц хэлний толь байсан. Тэгээ Франц хэлийг тэр хүнд юутай үедээ бас сурсан хүн шүү дээ. Тэгэхээр энэ хүний хөдөлмөрч чин чанар нь бол харагдаж байгаа биз? Тэгээ бас хөөрхий минь мэдлэг боловсролынхаа хүчинд үнэлэгдэж гарсан хүн шүү дээ. Тэгээд тэнд байхдаа бол Эв хамт намын тунхаг гэдэг том зохиолыг орчуулж, Большевик намын түүхийг орчуулж ингэж гарсан. Тэр хүнээр одоо Дамдинсүрэн гуайн зохиосон Монгол Орос толь хэлний одоо том толь, энэ толийг редакторлох хүн бол одоо яг үнэндээ тухайн үеийн Монгол сэхээлийн дунд бол ховор байсан. Гэтэл тэр үед одоо шоронд сууж байсан Ринчен гуайгаар хэсэг хэсгээр нөгч редакторлуулдаг. Буудаж алхах гээд өрөөнд нь хүрээд ирсэн чинь байхгүй. Яасан гэсэн чинь зөвлөлтийн нэг сургагч тэр өнөө тэр большевик намын түүхийг мань хүнээр орчуулах гээд дуудаад аваа явчихсан. Тэр хооронд нь ирсэн чинь өнөө өрөөндөө байхгүй. Тэгж одоо азаар амьд үлдсэн байхгүй. Монгол түмний заяагаар, Монгол түмний аз ерөөлөөр өөрийнхөө мэдлэг чадварынхаа, өөрийнхөө тэр мэддэг сурсан эрдмээрээ тэр амийн егүүтгэлд очдог том ялаас бол мултарч ингэж гарч ирсэн нь бол бодитой түүх юм. Одоо тэр бол зөвхөн тэр хүний аз биш. Би энэ бүх монголчуудын аз. Тэр хүн бас энэ монголчуудынхаа хэл соёлд олон арван бүтээлээ үлдээх нэг аврал нь бол төрийн цаазын өршөөл биш, түүний эрдэм ном байсан гэдгийг бол одоо шавь нар нь бас түүх намтарт нь бичиж тэмдэглэж үлдээсэн байна. Эрдэм оюуныхаа хүчинд ялаас мултарсан түүнийг 1942 онд Үнэн сонины Орос хувилбар Үнэн Правда сонины сэтгүүлч орчуулагчаар ажиллуулах шийдвэр гарсан юм. Энэ нь түүний хувь тавилангийн шинэ эргэлтийн цэг байлаа. Ингэж тэр дахин үзгээ барьж хожмын эх үйлсээ эхлүүлжээ. 20 дугаар зуунд Монголын нэрийг дэлхийн шинжлэх ухааны тавцанд гаргахад үнэтэй хувь нэмэр оруулсан хүн бол их эрдэмтэн Бямбын Ринчен. Тэр монгол хэл бичиг, түүх соёлыг зөвхөн дотооддоо судлаа зогсохгүй, дэлхийн эрдэмтдийн анхаарлыг Монгол руу чиглүүлсэн анхдагчдын нэг. Түүний уран бүтээл, судалгааны гүнзгий арга зүй, олон талт мэдлэг Орос, Унгар, Герман, Япон, Польш, Франц, Чех зэрэг олон орны эрдэмтдийг Монгол судлал руу анхаарал хандуулахад хүргэсэн. Улмаар 1950-ад оны сүүлээр монголч эрдэмтдийн анхдугаар хурлыг зохион байгуулах ажилд онолох үүрэг гүйцэтгэсэн нь Монгол судлалын салбарыг шинэ шатанд гаргасан үйл явдал болсон юм. Ринчений илтгэлүүд, баримтат бүтээлүүд, туял аман зохиолын цуглуулгууд, монгол бичгийн бүтцийн тухай судалгаа нь гадаадын эрдэмтдэд Монголыг судлах түлхүүр болж, Монгол судлалыг дэлхий дахинд тэлсэн жинхэнэ эрдмийн гүүр болсон юм. Билгүүн номч Бямбын Ринчен дотоодын шинжлэх ухааныг гадаад ертөнцтэй холбосон, Монгол судлалыг дэлхийд танигдах үндэс суурийг тавьсан оюуны их хөдөлгөгч хүч байлаа. Эрдэмтэд бие биенээ хүлээн зөвшөөрч бие биедээ хүндтэй хандлагын нэг том илэрхийлэл бол өөрийнхөө бүтээсэн ном эрдмийн бүтээлийг байнгын одоо илгээж хүндэтгэлээ илэрхийлэх явдал. Тэгэхээр Ринчен гуайн одоо ном бүтээлүүд дотор энэ номын сан дотор нь бол дийлэнх нэлээд одоо хувийг эзлэх нь бол гадаад ном, тэр дундаа гадаадын эрдэмтэд Ринчен гуайд хаяглан эргүүлж хүндэтгэлээ илэрхийлж гар хөлийн үсэгтэйгээ эргүүлсэн ийм бүтээлүүд байдаг. Тэгэхээр энэ нь бол бас энэ хүний дэлхийн чараатай эрдэмтэн болохын бас нэг илэрхийлэл мөн. Тэрний хамгийн инээдэмтэй нь дотоод яам шалгадаг. Тэгэхдээ энэ ард талынх нь юу вэ штэ одоо нурууг нь дандаа сэтлээд тэн дотор л одоо нууц юм хийцэн байна уу юу гэж дотоод яам шалгаж байсан. Тийм ном одоо зөндөө штэ. За нөгөө талаар бол Ринчен гуай энэ Монгол судлалыг түгээн дэлгэрүүлэх, Монгол судлалыг дэлхийд дахин тогтолцоотой хөгжүүлэхэд бол үнэтэй хувь нэмэр оруулсан, дэлхийн Монгол судлалыг хөгжүүлэхийн одоо эх суурийг тавьсан хүмүүс энийг гэж үзэхээс одоо өөр аргагүй. Монгол судлал дэлхийн одоо 20 30 оронд ямар ч байсан хөгжсөн байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр 20 дугаар зуунд энэ Монгол судлалыг хөгжүүлэх, Монгол судлалын нэрийн хуудас гэж би бол Ринчен гуайг хэлнэ. Хамгийн бодитой баримт бол 1959 онд олон улсын монгол эрдэмтдийн анхдугаар их хурал гэж Монгол улсад анх удаа зохион байгуулагдсан. За энэ бол хэдийгээр тэр үед дэлхийд дахинтай хоёр лагерт хуваагдсан ийм одоо хатуу тогтолцооны үе байсан боловч ном эрдмийн харилцаагаар тэр барууны гэж одоо капиталист гэж тодорхойлогдож байсан Америк, Англи, Франц, Герман, Япон зэрэг орны одоо тухайн үеийн Монгол судлалын нэртэй эрдэмтдийг Монгол улсад урин эргүүлж олон улсын монголч эрдэмтдийн хуралд илтгэл хэлэлцүүлэх тэр нөхцөл боломжийг нээж өгсөн. А нөгөө хүмүүс нь бас ирэх тэр зоригийг шулуутгаж өгсөн хүмүүсийн нэг бол Ринчен гуай. Ринчен гуай бол өөрөө хувь хүн буй төрхөөр бол Монгол судлалын нэрийн хуудас болсон юм. Ринчен гуай бол олон гадаадын эрдэмтэд урилга зарлага илгээж өөрөө одоо энэ хурлыг зохион байгуулахад оройлон оролцсон. Тэгэхээр жинхэнэ тэр үндэстний эрдэмтэн гэдэг бол ийм л хүн байсан юм а гэдгийг Ринчен гуай бол олон зүйлээр төлөөлж чаддаг байсан. Одоо хувцаслалтаараа, биеийн. Авч яваа байдлаараа, бүтээл туйруулаараа төлөөлж чаддаг хүн байж л дээ. Тэгээд хамгийн сүүлд нэг эмчлүүлэхээр гадаад руу охин дагуулж явж байсан. Тэгэхэд онгоцонд бол хажуу сууж ирсэн хүмүүс ерөөсөө Монгол судлаа монголчуудын тухай л магтаад ярьж явсан гэж байгаа шүү. Тэгэхээр ерөөсөө л ухамсарт амьдрал нь түүнд зориулагдсан тийм хүн байсан. Нас барахад нь бол Оросын хэвлэлд Монголын Катюша нас барлаа гэж мэдээлэл гарч байсан гэнэ лээ. Тэгэхээр энэ бол их том үнэлсэн хэрэг шүү дээ. За одоо Монгол судлалын тулгуун гурван чулуу гэж нэрлэдэг Бямбын Ринчен, Шатун Лувсүрэн, Цэндийн Дамдинцэрэн гэдэг энэ гурван хүний үүрэг бол их байсан нь бол одоо энэ тухайн үеийн түүх баримтаас тодорхой харагдана. Миний ойлгож байгаагаар бол хуучин бол нэг аль нэгэн нутаг оронд хутга туйлгаад явахаар ард түмэн барааг нь харах гэж ингэж овоордог байсан юм лээ нэг. Тэрэн шиг хаана Ринчен гуай очин тэнд л хүмүүс ерөөсөө гадаад дотоодгүй их өччихдөг байсан. Гадаад очихороо Ринчен гуай ингэдэг байсан. Нэг сайхан Монгол дэлээ өмсчдөг. Тэгээ одоо тэр Монголынхоо өв соёлыг л хадгалсан тэр хувцаслалтаараа жишээлбэл татаж чаддаг байсан. Монголч эрдэмтдтэйгээ уулзна. Тухайн орны эрдэмтдтэйгээ тэр хэлээр нь харилцаж чаддаг хүн байсан. Монголоо төдийгүй гадаадд Франц хэлээр, Герман хэлээр, Орос хэлээр олон бүтээл гарсан. Тийм учраас Ринчен багшийн бүтээлийг гадаадын эрдэмтэд бол сайн мэддэг. Түүний бүтээлийг өндөр үнэлдэг. Монголчуудын зан заншил, угсаатан соёл, хэр шинжлийн өргөн мэдлэгтэй гэдгийг бол гадны эрдэмтэд өндөр үнэлдэг. Монгол эрдэмтдийн нэгтгэн зохион байгуулах, эдний хоорондын үйл ажиллагааны хувьд бас уялдаа холбоотой явуулах энэ үйл ажиллагааг хариуцдаг олон улсын Монгол судлалын холбоо гэдэг байгууллага бол байгуулагдахын эх суурь болж, за өнөөдөр энэ байгууллага тэр 59 оны хурлаас хойш 12 удаагийн олон улсын монгол эрдэмтдийн хурлыг зохион байгуулдаг. За ирэх жил бол олон улсын монгол эрдэмтдийн 13 дугаар их хурлыг Монгол улсын ерөнхийлөгчийн хэвлэлээр зохион байгуулахаар бид нар шийдвэрлээд ингээд явж байгаа. Тэгэхээр энэ бүхэн бол явж явж ахиад тэр эх суурь нь хаана байна вэ гэхээр тэр бидний одоо Эрдмийн номын өтгөс болсон Буурал эрдэмтэд, за түүний нэг оройтон нь бол Бямбын Ринчен гэдэг хүн лүү очоод холбогдоно гэсэн. Чихэн уу чимэг болсон аялгуу сайхан монгол хэл чин зоригт өвгөд дээдсийн минь өв их эрдэнэ сонсох бүр яруу баялагийг гайхан баясч сод их билэгт түмэн юугэн бишрэн магтам уу би. Энэ мөрүүд үеийн үед монголчууд бидний эх хэлнийхээ ариун сайхнаар бахархах оюуны гал болсоор ирсэн юм. Эх хэлээ хайрлан магтсан энэ мөртүүд зүгээр нэг уран үгс бус. Монгол хүн бүрийн зүрхэнд уяатай сэтгэлд шингэсэн эх хэлээ хайрлах анд гавь билээ. Бямбын Ринчен олон хэл мэддэг дэлхийн энэтэй эрдэмтэн байсан ч зүрх сэтгэл нь гагцхүү монгол хэл өв соёлоо шүтэгч олон талт судлаач хэдий ч туйлын зорилго нь төрлөх эх орон эх хэл рүүгээ төвлөрдөг үндэстний дархлааг эрхэмлэгч байлаа. Энэ утгаараа тэрээр ирээдүй ба өнгөрснийг холбосон Монгол оюуны гүүр байсан.